Хүний эрхийн түгээмэл тунхаглал. Нэгдүгээр зүйл хүн бүр төрхөөсөн эрх чөлөөтэй нэр төр эрхийнхээ хувьд адил тэгш байна. Тэдэнд оюун ухаан өрлөг сэтгэл заяасан бөгөөд өөр хоорондоо ах トゥ угийн ёсоор харилцах ёстой. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. Хоёрдугаар зүйл хүн бүр энэ тунхаглал заасан бүхэл эрх чөлөөг арьс үндэс, арьсны өнгө, хүйс, хээш, шашин шүтлэг, улс төрийн болон бусад үзэл бодол, үндэсний буюу нийгмийн гарал, эд хөрөнгө, язгуур ухсаа болон бусад байдлын ялгааг харгалзан ямар ч гадуурхалгүйгээр эдлэх ёстой. Мөн түүнчлэн тухайн хүний харьяалагддаг улс буюу бусад дэвсгэрийн улс төр, эрх зүйн болон олон улсын статус ямар ч байсан тухайлбал тусгаар татнасан буюу асамжинд байгаа өөрөө эсвэлдэх зэрэг бүрэн эрх байдал нь ямар ч байдлаар хязгаарлагддаг байсан тэр нь ялгуурлах үндэс болох ёсгүй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 3 дугаар зүйл хүн бүр амьд явах, эрх чөлөөтэй байх, халташгүй дархан байх хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 4-р зүйл хэнийг ч боочлох буюу бусдын гэрэл байлгах ёсгүй. Аливаа төрлийн боочлол буюу боолны худалдааг хориглоно. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 5-р зүйл хүнд ч эрүүл шүүл тулган эсвэл хинтээч хэрцгийгээр хүний ёсноос гадуур буюу нэр төрийг нь доромжлон харьцах ёсгүй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 6-р зүйл хүн бүр хаанч байсан эрхтийн чадвартай байх эрхээ хүлээн зөвшөөрүүлэх хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 7-р зүйл хүн бүр хуулийн өмнө адил тэгш бөгөөд ямар ч алгачлаггүйгээр хуулиар адилхан хамгаалуулах хэрэгтэй. Хүн бүр энэхүү тунхаглалд харшлах аливаа алгачлагд болон тийхүү алгачлагыг өдөөсөн төрхрэлтээс адилхан хамгаалуулах хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 8-р зүйл үндсэн хууль болон бусад хуулиар олгогдсон эрх нь зөрчигдвөл хүн бүр эрх мэдэл буй үндэсний шүүхээр эрхээ бүрэн сэргээн тогтоолох хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 9-р зүйл хэнийг ч дур мэдэн саатуулах, баримтлах буюу хүн залуулах ёсгүй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 10-р зүйл хүн бүр тулгсан аливаа эрүүгийн ял болон эрх үүргээ тодорхойлуулахдаа хараад бас тал хардаггүй шүүхээр бүрэн адил тэгш үндсэн дээр нээлттэй шударгаар шүлгэх хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 11-р зүйл 1. Гэмт хэрэгт буруутгагдж байх хэн боловч өмгөөлөх бүх боломжоор хангагдсан нээлттэй шүүх хурлаар гэн буруутайг нь хуулийн дагуу тогтоох хүртэл гэн буруугүй гэж тооцогдох эрхтэй. 2. Тухайн үед үндэсний буюу олон улсын хуулийн дагуу гэмт хэрэгт эс тооцож байсан аливаа үйлдэл буюу эс үйлдэлийг үндэслэж хэнийг ч гэмт хэрэгт ялан шийдэх ёсгүй. Түүнчлэн гэмт хэрэг гарсан тэр үед ногдуулж болох байснаас илүү хүнд ял тохиж болохгүй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 12-р зүйл хэний ч хувийн болон гэр бүлийн амьдрал хөдөлгөөнөөс дур мэдэн оролцох, орон байрны халдшгүй байдал, захидал харилцааны нууц болон нэр төр алдар хүндэд халдах ёсгүй. Тийм харилцаа хандлагын эсрэг хэн ч хуулиар хамгаалуулах хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 13-р зүйл хэн боловч улсын хаан дотор чөлөөтэй зорчих, оршин суух газраа чөлөөтэй сонгох хэрэгтэй. Хэн боловч альва улс орныг түүний дотроо эх орноо орхон явах эх орондоо эргэж очих хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 14-р зүйл 1. Хэн боловч мөрдөл мөшөлтөөс сутаж өөр улсад орогнох боломжийг эрэлхийлэх болон орогнох хэрэгтэй. 2. Улс төрийн бус гэмт хэрэг буюу нэгдсэн үндэсний байгууллагын зорилго, зарчимд харш хэрэг үйлдсэний улмаас зайлшгүй мөрдөгдөж буй тохиолдолд дээрх эрхийг эдлэж үл болно. Хүний эрхийн түгээмэл тунхаглал.
15 дугаар зүйл нэгт хүн бүр иргэний харьяалтай байх хэрэгтэй. Хоёрт аливаа тухайн иргэний харьяал болон харьяалаа өөрчлөх эрхийг дур мөрдөн цуслах ёсгүй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 16 дугаар зүйл 1. Насанд хүрсэн эрэгтэй эмэгтэй хүмүүс арьс үндэс, яс үндэс, шашин шүтлэгтэй холбогдсон аливаа хязгаарлалтгүйгээр гэрлэх, өргөх тусгаарлах хэрэгтэй. Тэд гэрлэхдээ гэрлэлийн дараа гэрлэл цуцлуулах үед тэгш эрхэднэ. 2. Нөхөр эхнэр болох хоёр хүмүүс чөлөөтэй харилцан бүрэн зөвшөөрсөн нөхцөл гэрлэж болно. 3. Гэр бүл бол нийгмийн зам ёсны үндсэн нэгж бөгөөд нийгэм төрөөр хамгаалуулах хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 17 дугаар зүйл 1. Хүн бүрийн төрөнгийг ганцаараа буюу бусдад өмчлөх хэрэгтэй. 2. Хэний ч хөрөнгийг дураараа хураан авч болохгүй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 18 дугаар зүйл хүн бүр зүйлүүдэд бодож зүтгэх, шишин шүтэх хэрэгтэй. Энэхүү эрхэнд шинэ үе сэтгэл өөрчлөх хэрэгчлээ. Бие даан болон бусдад амтран нийтийн өмнө болон хувийн зурмаар хичээл заах, хурал мөргөл хийх, шишний зан үйл ёслол үйлдэх зэргээр шишин буюу сэтгэлээ номлох хэрэгчлээ багтана. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 19 дугаар зүйл хүн болгон өөрөө үзэл бодолтой байх, түүнийгээ чөлөөтэй илэрхийлэх хэрэгтэй. Энэхүү эрхэнд өөрийн үзэл бодлоо ямар ч хорой садгүй баримтлах, эрх чөлөө, үзэл санаа, мэдээллийг улсын хил цагаар үйл хязгаарлан аливаа арга замаар эрс сурвалжлах, түгээн дэлгэрүүлэх, хүлээж авах гэсэн эрх чөлөө багтана. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 20 дугаар зүйл 1. Хүн бүр эвлэлтэд нэгдэж уран цуглах хэрэгтэй. 2. Энийг ч аливаа эвсэл холбоонд албатан оруулах ёсгүй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 21 дугаар зүйл 1. Хүн бүр усаа адилтгахдаа шууд буюу чөлөөтэй сонгосон гэд төлөөлөгч дөөрөө боломжлол болгоо оролцох хэрэгтэй. 2. Хүн бүр устай төрийн алба ашиг тэгш хэрэгтэй. 3. Ард түмний хүсэл зэрэг бол засгийн эрх мэдлийн үндэс байх ёстой. Энэ хүсэл зэрэг нь сонгуулийн бүх нийтийн тэгш эрхийн үндсэндээ саналыг нууцаар хураах буюу саналаа чөлөөтэй гаргах явдлыг хангахуйц өөр адил чанартай хэлбэрийг ашиглах замаар явуулж байвал зохих тогтмол хуурамч бус сонгуулиар илэрлээ олно. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 22 дугаар зүйл хүн бүр нийгмийн гишүүний хувьд нийгмийн хангамжидлэх, түншлэн нэр төрөө хадгалах, бие боловсруулж хөгжүүлэхэд зайлшгүй шаардлагатай эдийн засаг, нийгэм соёлын эрхээ улс бүрийн бүтэц нөөц бололцоотой уялдуулан үндэсний хүч чармайлт хийгээд олон улсын хамтын ажиллагааны замаар хэрэгжүүлэх хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 23 дугаар зүйл 1. Хүн нь хөдөлмөрлөх, ажлаа чөлөөтэй сонгох, хөдөлмөрийн шударга, аятайн нөхцлөөр хамгуулах, ажилгүйдлээс хамгаалуулах эрхтэй. 2. Хүн нь ямар ч алагчлалгүйгээр хийсэн ажилдаа тэнцэх хэмжээний шанх хөлс авах эрхтэй. 3. Ажил хөдөлмөр эрхэлж байгаа хэн боловч хувийн болон ар гэрийн ахуй амьдралгааг хүний зэрэгтээ авч явахд хүрэлцгээс бөгөөд зайлшгүй тохиолдолд нийгмийн хангамжийн эрх үүсвэрээр нэмэн арвичхын хийсэндээ тэнцэх хэмжээний шанх хөлс авах хэрэгтэй. 4. Хүн бүр эрх ашгаа хамгаалах зорилгоор үйлдвэрчний эвлэл байгуулах буюу үйлдвэрчний эвлэл нэгдэх хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 24 дугаар зүйл хүн бүр ажлын цагаас зохистойгоор хязгаарлах, цалинтай ээлжийн амралт эдлэх эрхийг оролцуулан амрах зав чөлөөтэй байх хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 25 дугаар зүйл хүн бүр хоол хүнс, хувцс хунар, орон байр, амжилтгүйн суулгаа, нийгэм ахуйн зайлшгүй шаардлагатай хэрэгцээг оролцуулан өөрийгөө болон ам хүлээ, эрүүл мэнд, нийгэм ахын хувьд хүрэлцгүйц хэмжээтэй амжиргаат байх хэрэгтэй. Ажилгүйдэх, өвчлөх, дахир дутуу болох, бэлэвсрэх, өтлөх, эсвэл өөрөөс үл хамаарах бусад шалтгаанаар амь зуулахгүй болсон тохиолдолд нийгмээс тэтгэмж авах хэрэгтэй. Эхний ялхас, онцгой, халамж, тусалцаа авах хэрэгтэй. Баталгаатай гэр бүлээс гарсан болон бутаж гэдгээс үл хамааран бүх хүүхэд нийгмээс адилхан хамгаалалт авах хэрэгтэй.
Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 26 дугаар зүйлийн 1. Хүн бүр сурч боловсрох хэрэгтэй. Наад зах нь анхан шатны болон ерөнхий боловсрал үн төлбөргүй байвал зах нь. Анхан шатны боловсролыг заавал эзэмшүүлэх ёстой. Техникийн болон тусгай мэргэжлийн боловсрол нийтэд хүртээлтэй байх ёстой. Аюул чадвартай үндэслэн хүн бүрт дээд боловсрол эзэмшүүлэх боломж адилхан хүртээлтэй олох ёстой. 2. Боловсрол нь бие хүнийг өвдөгч хөгжүүлэх, хүний эрх, үнцэн эрх чөлөөг улам бүр хүндэтгэж болоход чиглэх ёстой. Боловсрол нь аливаа улс түмэн янз бүрийн ярьцлыг хийгээд шашны бүлгүүд бие биенээ харилцан ойлгох, хүлцэн дэвчих, эвсэн найрамдах мөн түншлэн нэгдсэн үндэсний байгууллагаас их тавилыг сахиулах талаар явуулж буй үйл ажиллагаанд төхөн үзүүлэх ёстой. 3. Хүүхэдтэй олох боловсролын чиглэлийг сонгоход эцэг их давуу хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 27 дугаар зүйл 1. Хүн бүр нийгмийнхээ соёлын амьдралд чөлөөтэй оролцож, урлагийн цэнгэлийг эдлэн, шинжлэх ухааны дэвшилд оролцсон үр шимийг нь эдлэх эрхтэй. 2. Хүн бүр өөрийн төрөвсөн шинжлэх ухаан, утга зохиол, уран сайхны бүтээлийн материаллык болон ёс суртахууны эрх ашигаа хамгаалуулах эрхтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 28 дугаар зүйл хүн болгон энэхүү тунхаглал засан эрх чөлөөг өрн эдлэж болох үз нийгмийн болон олон улсын дэг журамд аж төрөх хэрэгтэй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 29 дугаар зүйл 1. Хүн бүр нийгмийнхээ өмнө тодорхой үүрэг хариуцлага хүлээдэг бөгөөд гагцхүү нийгмийн бие хүний чөлөөтэй өв тэгш хөгжлийг хангана. 2 дугаар зүйл хүн бүр эрх чөлөөгөө эдлэхдээ гагцхүү бусдын эрх чөлөөг зохих ёсоор нь хүлээн зөвшөөрөх, хүндлэх, мөн ардчилсан нийгмийн ёс суртахуун, шударга шаардлага, нийгмийн хэв журам, сайн сайхан байдлын үүднээс хуульчлан тогтооснаас өөр хязгаарлалтад өртөх ёсгүй. 3. Эдгээр эрх чөлөөг хэрэгжүүлэхдээ нэгдсэн үндэсний байгууллагын зорилго зарчимтай хэрхэв зөрчилдөж болохгүй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал. 30 дугаар зүйл. Энэхүү тунхаглалын ямар ч зүйлийг аль нэг улс, бүлэг буюу бие хүний зүгээс энд тунхагласан эрх чөлөөг устгахад чиглэсэн альва үйл ажиллагаа явуулах буюу тийм үйлдэл хийх эрх олгож байгаа мэтээр нушгин тайлбарлаж болохгүй. Хүний эрхийн түгээмэл тунхаглал.